За ургацын урьдчилсан болоосоор 487 мянган тонны хураа авах боломжтой гэж үзээ. За энэ бол одоо энэ намрын 10 сард төрсэн цас болон одоо шуурх толбодоор энэ цасан даруулсан асуудал байгаа. Бид нар ургац залцаа. За тэгээд энэ жилийн үед 238.6 мянган тонн буудаа гурилан үйлдвэрлэлд нийлүүлэгдэт байгаа. Бид нар нийтдээ 408.1 мянган тонны хурааж авсан байгаа. Энээсээ 238.6 нь нийлүүлэгдсэн байгаа. Та өөрөө хэлээ 306 мянган тонн гурилан үйлдвэрлэл шаардлагатай гэж. Ингэхээр бид нарт нэг 60 орчим мянган тонн дутагдал орж байгаа. За үүн дээр нэмээд бид нар 3 сарын хүнсний хэлбэрийн нөөцийг бүрдүүлэх одоо энэ ковид үеийн нөхцөл байдалд хариу хүнсний аюулгүй байдлыг хангах хариу авах арга хэмжээний төлөвөнд тусгасны дагуу энэ 3 сарын нөөцийг бүрдүүлэх үднээс 150 мянган тооцоолыг гаргаж ирсэн. Өнгөрсөн жил бол 160 мянган тонныг оруулах шийдвэр гаргаад гүйцэтгэлээрээ 110 мянган тонныг аж ахуй нэгжүүд орж гурилан үйлдвэрлэлүүд гурил үйлдвэрсэн гэсэн ийм тоот мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр энэ дотоодын тарайланчд бол бүх одоо буудаага гурилан үйлдвэр бол одоо нийлүүлсэн байгаа. Арилжаалагдаа дууссан байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн эсэргүүцэл ч юм уу одоо тэдний ирэхээс хөндөгдөх асуудал үүсэхгүй. Өнгөрсөн жил бас ийм асуудал болж байгааг үгүй бас тодорхой хэлье. Импортер авах гэж 150 мянган тонн будаанд бол бид нэр их усртын 104 дөрвийг сангийн антай засгийн газраас шийдвэр гарсан. Хөгжлийн банк эндрээс 104 дөрвийн өнгөлтийн хөвсрийг гаргах хэрэгний болгосон байгаа. Одоо энэ асуудал бол одоо ингээ хэрэгжээд явж байна. За бид нар бол одоо энэ үнийн өсөлтөөс урьдчилан сэргийлэхүүднээс одоо эрхчлийн тарайлтантай холбоотойгоор үрийн гэрээг бол урьдчилж байгуулсан байгаа. Тэгэхээр энэ дэр одоо л Оросын холбооны улсад энэ жил ургац хэдгээсээ авсан ч гэсэн Оросын холбооны улсаас импортлогч бүх улс болон орой улсууд ургац алдсантай холбоотойгоор мөн түншл Оросын холбооны улс Европ руу гарах төмөр замын тээврийн тарифыг хөнгөсөнтэй холбоотойгоор будааны хомсдол үүсэх ийм нөхцөл байдал харагдж байгаа дэлхийн зах зээл дээр. Тийм учраас үүнд толгойдоор Оросын холбооны улс 2 сараас эхлээд экспортын будаандаа квота хэмжээ тогтоохоор ийм шийдвэр гаргасан байгаа. Үүнээс урьдчилан сэргийлж бид нар энэ 150 мянган тонныг, 40 мянган тонны үрийг одоо импортер авъя гэсэн ийм шийдвэр гаргаж явж байна. За тэр давхар даатгал болон даатгалын системийг бол бид нар дэмжиж байгаа. Энэ өнгөрсөн жил хэд үрийг аж ахуй газар төрөлнгийн үр дүрэний 400 аж ахуй нэгж бол одоо энэ даатгал тамрагдаад энэ систем бол хэрэгжиж явж байгаа.